тэр өмнө нь ипотекийн зээлгээд 30%-гээд асар том өндөр босготой. Үргэлжлүүлээд 8% хүүтэй. Тэр 8% хүн эхлээд хүүгээ авч эхэлдэг. Эргээд харахад нөгөө байртайгаа эзлэхэн төлбөр төлсөн байдаг. Тэгвэл энэ удаад өөрийнхөө боломжоор урьдчилгаагаа төлнө. Зарим тохиолдолд урьдчилгаа төлөхгүй таних орлогоороо төлөөд явах бололцоогоор хангагдаж байгаа бол та урьдчилгаа төлбөргүйгээр орох бололцоог хангаж өгч байгаа онцлогтой. Туйлын баяртай байна. Их чинь яагаад гэвэл би 1985 оноос би одоо хүртэл би шаастны 3 дугаар төлөвлөгчөөр уушиг судлалын засагт ажилладаг. Тэгээ би яагаад гэвэл би өөр ингэсэн орон байр байхгүй. Тий, өөрөө яг хөвчлээд авсан орон байр байхгүй. Би одоо хүртэл одоо сард 700,000 төгрөгийн түрээсэн байранд амьдардаг. 2 хүүхэдтэйгээ. Орон сууц авах боломж байхгүй байсан. Одоо нөгөө хүүхдүүдийн оюутны төлбөр гээд боломжгүй байсан. Тийм болохоор энэ түрээсээр эзэмшүүлэхийн орон сууцны төслийг бол маш их дэмжиж байна. Маш их баяртай байна. Цааш айгүй олон хүнийг ингэж батамж олдож ингэж орон сууцаар хангагдтаасай л гэж бодчих.